Why you wanna fly, blackbird? You ain't ever gonna fly. Why you wanna fly? Чи хоёрт ормоор байна уу? Эсвэл ялагч болмоор байна уу? You ain't ever gonna fly. No place big enough for home. Нони залуусын хайрыг татаж чадсан тийм л охин болох ёстой. Бид энд уран зөгнөлийг зарж байна. За, хүрмээ буулгаарай. Your mama's name was Lone. Хүн бүр намайг онцгой гэдэг. Яагаад гэвэл надад хүчтэй дуу хоолой байгаа. Над руу нэг эргээд хараач. Үгүй, хэрэггүй. Битгий дээ. Хой хой, намайг хар даа. Би чамайг харж байна. Харж байна. It's in the moments when you're left all on your own. Хатан дээр би чамайг харсан гэж чи хэлж байсан. Чи яг юу харсан юм бэ? Don't be scared. Би тэрнтэй уулзахыг хүсэж байна. Хамт байсан бусад хүн нь хаана байна? Чамайг хэн гэдгийг? Каз. Яасан бэ? Би тийм ээ. Эцэг эх маань ч бас хар арьстан. Чи завгүй юу? Энийг харж байна уу? Дууны үгс байх шиг байна. Ингэх ёстой гэж бодсонгүй. Тийм гэж үү? Энэ чинь ил амьдрал. Битгий үрэн таран хийгээрэй дээ. Энэ бол өөр хэрэг шүү дээ. Чи сүмийн хүмүүстэй уулзаагүй юу? Сүмд явдаг хүмүүсийг анхааралтай харах хэрэгтэй юм шүү. 'Cause I hear you loud as a bomb, wanting a shoulder Би чиний тоглоомыг ойлгохгүй байна. on. Here and now, you're Ингэж болохгүй, залуу минь. Чи охиноор минь тоглох гээ юу? Та зүүрлэж хэлээ байлгүй дээ. I'll teach you to fly. Чи энийг хүсэхгүй гэж хэзээ надад хэлэх юм бэ? Намайг тагтан дээр байх үеэс. Away. Чи надад хэрэгтэй. Don't you worry. Би чамд хэрэгтэй. Teach you to fly before you fall.